2020 оны төгсөгчдөд зориулсан хамгийн том боловсролын экспог 14 дахь удаага Blue Sky Tower-т 2019 оны 10 дугаар сарын 25, 26, 27-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна. 15 жилийн туршлагатай Eduline компани нь 3500 гаруй оюутан залуусыг Солонгос улс руу амжилттай зуушлан гаргасан. Та бүхэнд ч энэ боломж нээлттэй. Бид 2020 оны төгсөгчдөд зориулан хямд төлбөрөөр тэтгэлэгтэй суралцах болон визээ 100% авах боломжийг олгож байна. 2020 оны төгсөгчид экспод ирж бүртгүүлснээр түрүүлж бүртгүүлсэн эхний 100 хүнд Eduline компани зүгээс хамгийн том тэтгэлэг болгон 1 сая 380 мянган төгрөгийн цогц үйлчилгээг 690 мянган төгрөгөөр авах боломжтой. Бакалавр, магистрийн ангида IELTS, TOEFL-ийн оноогоор 4 жил 100% тэтгэлэгтэй суралцах, онгоцны билет, өргөдсөн сургуулиудын гарын бэлэг зэрэг бөөн бөөн сюрпризтэй үйл ажиллагаанд урьж байна. Дахин сануулхад, экспо маань ердөө 3 өдөр 2020 оны төгсөгчдөд зориулан зохион байгуулагдана. Зөв сонголт, ирээдүйн баталгаа. Eduline компани 15 жил.